Тэр өнөөдөр дөрвөлжин мэл компани хамт олонны дэмжлэгтэйгээр хоёр бүсгүй маань өргөө цагаан гэрээ хүлээн авлаа. Гэр хүлээлгэн өгөхөд 9-р хорооны хамт олон болон хүмүүлийн аянд оролцогч иргэдийн төлөөлөл мөн уран бүтээлчд хүрэлцэн ирж хоёр сайхан бүсгүй болон түүний хүүд сэтгэлийн дэм хайрлсан юм аа. Сайн байцгаана уу ихэнх үзэгчдээ. 1-р сув телевизээс бэлтгэн хүрэгдэг сайн мэдээ өдрийн хөтөлбөр Баянгол дүүргийн 23 дугаар хороон дээр хүрэлцэн ирсэн байна. Бид бүхэн өглөөний нар мандахад л одоо нийслэлийнхаа төвлөрсөн цэг болох худалдааны цэг болох наран туул захт одоо зах дээр очиж дөрвөн бэл компаниас бас энэ хоёр сайхан гэрээг аваад одоо энд хүрэлцэн ирсэн байгаа. Баянгол дүүргийнхаа 9-р хорооны юм хоёр сайхан эмэгтэй өргөтлөгсөн эмэгтэй өрх хөөгтүүдтэй ингээ гэртээ олох ажлыг манай амар зол эрдэнэгээд компани захирал хишгээгээд энэ сайхан бүсгүй санаачилсан. Мэдээж аливаа ажлыг санаач зохион байгуулахад хамгийн гол нөмөр төшх нь одоо уран бүтээлчд байдаг. Тэгээ уран бүтээлч тэр дундаа Монгол улсын гавьяач үжигч Монголын эстрадын нэр дуучин хүмүүнлэгийн элч уран чимэг гавьяат маань үргэлж энэ хүмүүнлэгийн ажилд оролцдог. Мөн одоо Монгол улсын гавьяач үжигч манай баасан дорж манаас хүрэлцэн ирсэн байна. Мөн олон уран бүтээлчд оролцсон тийм ээ. Одоо 2022 оны 9-р сарын 9-нд одоо Монголын үйлдвэршний саялын төв ордны ордон та бүхэн маань 15 цагт хүрэлцэн ирээрээ. Энэхүү сайхан тоглолтын маань манай Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин жүжигчин Хатан Баатар маань бас хөтлөж одоо энэ сайхан хоёр герт бас сэтгэлийн тэмээг хайрлнаа. Манай гавьяатай маань хойдгөл 9-р хорооны маань энэ төлөөлөгч нар бас Баянгол дүүргийн 9-р хорооны олон сайхан одоо шат чатны анхан шатны юм төлөөлөгч нар хүрэлцэн ирсэн байгаа. Маш олон хүмүүст одоо тусалж ийсэн. Та нар маань сэтгэлдээ хуваалцахгүй юу? Урна гавьяат маань манай 9-р хороонд хамгийн анхны гэрээ өгж ийсэн тийм ээ? 2019 онд. Тий, 19 онд. Бүр би бүр яг юуны Юби Паласын үүдэнд бариулаад бүр хажууд нь зогсоод 6 хүүхдээ ээжээ авчираад тэгээ өгүүлж ирсэн. Сайн уу? Би сайн уу те? Сайн багаа. Тийм таньда маш их баярлж явдаг шүү гэд. Тэгжэл одоо хүүхдүүд нь эхнээсээ их сургуулийн оюутан болж байгаа. Тийм тэгээд айгуу сайхан. Тийм. Баярлалаа. Тийм дэ урна гавьяаттай үргэлж ингээд талархдаг шүү. Манай 9-р хороонд ер нь дандаа юм сэтгэлийн хандив дандаа өргөдөг. Юу ч байсан 9-р хороонд минь ирж ингээд манай иргэдэд тусалдагт нь маш их баярлдаг. Тэгээ таньдаа уран бүтээлийн бүр өндрөөс өндөр гялцсан амжилтыг хүсэерээ. За сайн байцгаана уу? Ямар сайхан өдөр вэ те? Үнэхээр хүмүүлгийн үс хүн чанар үргэлж бид нар хамтдаа байдаг. Уран бүтээлч бид нар хамтдаа байдаг. Тэр дундаа Баянгол дүүргийн 9-р хороо олно. Баяр хүргэе. Ахиад сайхан хүмүүлгийн үс болж штэ өнөөдөр. 23 дугаар хороо. Би нэг 9-ийг яриад 23 дугаар хороонд одоо энэ ээжийн зогч нь энэ хүү зогч нь сая би бас танилцаад ярилцлаа те. Ямар гоё 2 сайхан өргөө гэрэг одоо яг гадаад энэ баярлж байгаа юм штэ те. За тэг манай уран бүтээлчүүд юм хүмүүлийн үйлсүүд энд хамгийн тоглолтод бол маш олон оролцдгоо. За миний хувьд бол 2019 онд өөрийнхөө уран бүтээлийн 40 жилийн ойн эстрадын урлаг тоглолтоор 8 ээжийг одоо өрх толгоолсон 8 ээжийг орон гэртэ болгосон. Тэрний одоо анхны гэрээг одоо дөрөв сая чи хийлээ те. Үнэхээр одоо Батулам гээд мал нь яг 9-р хорооны ээж 6 хүүхдээ ээж авж исэн. Тэгээ тэр одоо 8 гэр авсан, Эрдэнэтд 3 гэр, Улаанбаатар хотно 5 гэр өгсөн. Юу нэг хүмүүлгийн үйлс ингэдэг үргэлжлээд үнэхээр баярлалаа та бүхэндээ. Энийг зохион байгуулж байгаа энэ сайхан эмгтээд одоо баярлалаа. Сайхан байна. Адан үзэгч харж авах. Тэгээ энэ хүмүүлгийн үйлс энэ хандив зориулсан хандив тоглолтод манай сайхан уран бүтээлчд одоо манай Эрхэн Баяр Таршин Башка гавьт манд оролцохоор хүлцэн ирсэн байна. За ингэдэг миний ханч одоо барыг хайрт хэсэг шиг хандив тоглолтыг 100 гаруй удаа хөтлсөн. Хань маань хөтлөн олон сайхан уран бүтээлч оролцсон. Одоо энэ 9 сарын 9-нд үйлдвэршийн соёлын төв ордны баг зааланд үнэхээр энэ одоо хүмүүлийн үйлс энэ сайхан хоёр гэрээг авж байгаа гэр бүл зориулсан энэ хороодын одоо ард түмэн зориулсан хандивын сайхан хүмүүлийн тоглолт болох гэж байна. Сүүн цагаан сэтгэл те. Ваа, сүүн цагаан сэтгэл тоглолтод бүгд нэрээрээ хамтдаа сайхан одоо шилдэг уран бүтээлчдийн нэгдсэн хамтарсан тоглолтод хамтдаа дуулъя, жаргъя, хамтдаа хүмүүлийн үйлсээ одоо хийж биеиндээ тусалцгаая. Баярлалаа. Манай хамаатангийн хүүхд энэ засж яа нөгөө уулздахгүй бай тийм ингээд байж яах юм. Тэгээ одоо манайхан ч угаасаа бас их гоё л доо. Тэгээ дүүтэйгээ таарлцлаа 2-3 жил таарлдаг байсан. Тэгээс энэ буйны үйлс хийх гэдэг бол үнэхээр гайхалтай байна. Би бас дөөгөө ботсон л та манай яг ээжийн төрсэн одоо дөөгийн хүүхдэд ийм сайхан гоё юм тохиоллоо. Тэгээд тийм болохоор одоо энэ сайхан үйлсд ингээд нэгдсэн уран бүтээлч болон урнаа гавьяат та алтнаада манай алтнаа болоод үнэхээр гайхалтай эмгтэй шүү. Миний айс би нэрээ Юу нэгэ зөвхөн одоо би өөрөө болоод гэдэг үг биш те. Тэгмэд өөрөө л бусдад ингэж гоё бэлгэлдэг, урмын үг хайрладаг юм өгдөг юм осод бол хүний ажил үйлс ахуй амьдрал одоо үргэлж агвал сайхан мандан батардаг гэжтэй тийм ээ. Тэр та Монголын мань үрс, Монголын мань ард мөн одоо үнэд мөнх
тий үргэлж одоо сайхан эрүүлдийн ингээд эв найрамдалтай сайхан амьдрах болтоо гэдэг энэ төгтүүдийнхээ өмнөөс уран бүтээлчдийнхээ өмнөөс одоо үгээ хэлээд мөн 9 сарын 9-нд болох үйлдвэрлэсэн саялын тоордын тоглолтод хандвийн 80-ын тоглолтод хүрэлцэн хийх болж байна. Тэгээд 9 дугаар хорооныхоо та баярлалаа. 9-тэ. За. За энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргье. Энэ сайхан намрын алгар өдөр энэ сайхан хоёр эгчтүү хоёртоо өргөө цагаан гэр барьж бэлгэлж байгаа. Дээрээс нь гавьяатт маань ирж дуу ай дуугаа өргөж байгаа та бүхэндээ бүгдэнд нь баярлаа. Миний хувьд бол одоо өөрөө маш их хүнд өвчнөр өвдөж энэ өвдгийг өвчснээс болж одоо хүнд туслах сэтгэл маань гарч ирснээс хойш би ер нь хүнд мөнгө байгаад бол хүн чадлахаа хэмжээ байгаа дээр нэгэнтээ тусдим болж одоо ингээд гэхдээ би одоо энэ өвчнөөс бол хүндэрсэн надад энэ өвчин маань бас энэ олон улсуудын тус тимээр хүний буйнаар би энэ өвчнөөс хамгийн сүүлийн шинжилгээний хариуг сая 5 дахь өдөр авсан. Миний шинжилгээний маань хавтар ингээд хатан гардаад ширгэж байгаа. Тэгэхээр надад энэ олон улсуудын тус тим энэ олон улсуудын буйн надад маш их байгаа. Болохоор та бүхэндээ ч гэсэн тусал дэмжсэн хамт олон найз нөхөд одоо хорооныхаа ажилчид тусалж байгаа одоо өөрт нь би гэр барьж өгж байгаа энэ хоёр маань өөрснөө би сэтгэлээр оролцож байгаа. Миний хань ижил миний хань ах дүүнэр бас ингээ бүгд оролцож байгаа. Найз нөхөд олж та бүхэндээ бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Хүмүүлгийн ажил сайн үсэн аянд итгэхийн оролцогч та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Тэр дундаа дөрвөлжин бэлэг компани хамт олондоо талархал илэрхийлээд цаашдын ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэерүү. За ингээд дөрвөлжин бэлэг компани нэ. Дөрвөлжин бэлэг компани олон удаагийн сайн үсэн аянд нэгдэг. Энэ удаагийн хүн чанар нэвтрүүлэгтээ гэр өгч төсөлж байгаа. Тэгээд одоо ингээд цаашдаа гэр авч байгаа хүмүүс наад жаргал сайн сайхан хүмүүсээрүү. Цүүн сэтгэл аялгауд аян 2022 оны 9-р сарын 9-ний өдөр буюу энэ Баасан гарагийн 15 цагаас Монголын үйлдвэрчний эвлэлд соёлын төв ордонд уран бүтээлчдийн нэгдсэн тоглолтоор үргэлжлэх юм. Сайхан сэтгэлд хүмүүлгийлж та бүхний хүрэлцээрч хоёр бүсгүүдэд тусламжийн гараа сунгахыг уриалж байна. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.